Зяасын басгано хувийн дугаар 428 Буян Батхан Буян Батхан And now the end is near. I saw my face the final curtain. My friend, oh say it clear. Oh state my case. Oh which I'm certain. I lived a life that's full. I traveled each and every highway and more, much more than this. I did it my way. Yes, there were times I'm sure you knew when I bit off. I did what I had to do and saw it through without exemption. I planned each charted course, each careful step along the path. Гайхамшигтай дуу. Мэдээ чиний хол ингээд метрал байна. Гэтэ их тийм хатуу байлдаа. Чи ихтэй дуугаа үнэхээр ойлгоод дуус учраас энэ дуу гэдэг нэг тийм эдрийг бас намайг бол жоохон сэтгэл хөдлөж чадлаа. А хамгийн гол нь чиний хоолыг жоохон ингээд задламаар байна. Сүүл тэр хамгийн сүүлээ yes it was my way гэдэг ордог тэр хоол очин шал өөр хоол гараад ирлээ. Амир баритад болж байна. Нэг шал өөр хүн орж ирэл. Энэ бол миний эмдэрлийн зам байсан юм агаад ороод ирлээ. А би цочрол барахдаг тийм өөр хин гараад ирлээ гэдэг. А тэгтээ яг уу чамаг бас өөр хоол гаргах боломжтой юм гэдэг тэн дээр гараад ирлээ тийм. Тэгээд чамаг жоох ингээд амьч ингээд ачмар санагдал байлаа. Тэгтээ яг уу өнөөдөр ч миний тэнцэн. Миний боллоор нэг тийм гоё легаттай бар байсан гэсэн юм байна. Чи тэг чи жоохон шидээд, иш тишээ, хаш яш гэдэг шиг юм болгочлоо. Гэхдээ чамд бол материал байгаа, хоёрдугаар шат бол ороход боломжийн гэж би бодож байна. Ингээд
Баярлаа. Хиллэлгний үед бас хиллэлстэй нэр өгөө яа хэрэг алгаа. Амар хатуу яа зарим зэрэг мөнгнүүдийг яаж шилээд байгаа. Аа тэгээд чи альс бол нүдэн ханьж дуулна. Альс бол шалруу болж дуулна. Бид нар л ерөөс ингэ нэг болж гүйл нэг ингэ хальт ингэ харчаал нэг гэдэг тиймэрхүү ичсэн байдалтай. За дуулач яа гэхэд бол үнэхээр хэцүү юм байна шүү. Энд дөө. Ой. Чи баг дуулач яа гэж хэлэхгүй байсан дээрс багхгүй. Үлгэнцээ шууд шулуух яваад. Тэгэхээр нөгөөдөл чинь хэлэхээ болж шүү. Харин тий. Одоо ингэ сургууль төгсөөгөө ямар ч тийм дуулаа багш магшгүй юм хүмүүс баг орж ирж байгаа шүү. Тэгэд бол тэгэл бид нэр та нар дээр яг мэрэгжлийн сургуулийн төгссөн хүмүүс дээр бол илүү ширүүн хандах зүйтэй тийм биз дээ. Тийм, тийм, тийм. Би бол яа, мэдгүй. Би бол энэ хүмүүсийг бол ярилцах хэрэгтэй гэж бодож байна. За болж байна. Тий? Болж байна. Эргэлзээнд оруулах нь зүйтэй гэж бодож байна. Тийм үү? За. За амжилт. За хүлээлт. Хүлээлт. За. Чи давчих шүү сая. Маягүй дээр ингээд давхил дуулахгүй шүү. Тий. Чи дуудач анги гэсэн. Фонограмч давхдаг фонограм байна. Чич давхдаг дуучин байна. Маявыг бол зүгээр ингээд урдмаар юмал давхаад байна шүү. Ерөнхийдөө. Би бол зүгээр соёл урлагийн сургалт төгссөн юм уу эсвэл альва нэгэн багш та гэдэг нь шууд. Хувираг гэхээр юм чинь ягаад гэвэл уг нь бол нөгөө нэг миний бүртгэлийг би бас өөрөө хийгээгүй. Манай найз маань очиод бүртгэлсэн байлаа тийм. Өмнөх бас нэг сургалтын юм бүртгэлээ. Ер нь дуугаа дуулж байгаа юм уу чи? Дуугаа дуулд юм уу одоо? Одоо дуулна. За хүлээлт. За хүлээлт. Наша үгүй хэлэхгүй. Хүлээлт.